Эрчим хүчний өндөр хэмнэлттэй, дулаан алдагдал хамгийн бага СИП барилгыг танилцуулж байна. СИП хавтангаар барьсан байшин нь модон арагт бүтэцтэй бөгөөд дулаан хадгалалт Канад барилгаас 1.5 дахин, тоосго, дүнз, блок, бетон барилгуудаас хэд дахин өндөр байдаг. Тиймээс хэрэглэгч халаалтын зардлаас асар ихийг хэмнэх боломжийг бүрдүүлдэг. Жин бага учир үнэтэй нүсэр суурь хийх шаардлагагүй байдаг. Тиймээс сууринд зарцуулах зардлыг маш ихээр хэмнэнэ. СИП барилга нь үйлдвэрийн нөхцөлд зургийн дагуу бэлтгэгдсэн хавтангуудаар угсрагддаг учраас барилгын талбайд гарах алдаа, эрсдэлийг бууруулдаг. Мэргэжлийн бус хүмүүс ч барих боломжтой. Энэ нь мэдээж бас нэг том хэмнэлт. Бид олон улсын шаардлага хангасан чанартай материалаар хүний эрүүл мэнд болон байгаль орчинд ээлтэй загвар дизайны өргөн сонголттой амины орон сууц, жуулчны бааз, олон нийтийн барилгын зураг төсөл, үйлдвэрлэл, угсралтын ажлыг иж бүрнээр нь чадварлаг мэргэжлийн хамт олноор багаа бүрдүүлэн гүйцэтгэж байна. Манай хамт олон дараах үйлчилгээг та бүхэнд санал болгож байна. Үйлдвэрийн бүрдэл буюу торох бэлдүүлэх, үүнд барилга бүтцийн зураг, барилга угсралтын зааварчилгаа, инженерийн зааварчилгаа, бүх СИП хавтанг үйлдвэрт бэлдэн угсрахад бэлэн болгож кодлож өгөх. Энэхүү үйлчилгээг авснаар та бүхэн зураг, технологийн дагуу алдаагүй, хурдан шуурхай, өөрийн хүссэн хэмжээ загвараар байшингаа босгох боломжтой. Барилгын чанар материалаас.